Ол сен зам бүрүсэн аутын хүрлсүх. Ол сен зам анартай дорногийн замдын хөө. Ол сен хэрцэг бат үлцэт арханган батэрдэн. Ол сен хэрцэг орхон баярт төвэнгийн олон батэр. Ол сен хэрцэг болбоо. Болгоны жилэн дав. Ол сен хэрцэг дэвсэн жоохон цай жилэн мөрөө. Ол сен хэрцэг мөн баярт төвэнгийн зам бүр. Ол сен хэрцэг мөн цафаа. Бинчэгийн өстөөр. Устугун бэрэстари дэгин нава бүтүн бэрэстар анастарча. За мына аманд нэр гарсан залуучууд шуурхаа гарна шүү. Улсын өвөрөг бүрэн төгөстэй говьлтай далай баяр, улсын гард батарчтай бая хонгорын сумын авзар, улсын зам бүр сайхантай ховтын хөрөлсөх, улсын зан анартай дорногийн зандан хөө, улсын арцэг бат үлзэтэй арханган бат эрдэн, улсын арцэг орхон баяртай төв аймгийн отгон баатар, улсын арцэг золбоотой болгоны ширнэн давг, улсын арцэг сэдэн соднумтай сэлэнгийн амар хөө, улсын арцэг мөнгө баяртай төв аймгийн ган төмөр, Улсын өсгөдөр нчин Мустафатай хэнтийн өсгөөр, улсын нчин Сангсүрэнтэй говьлтай хишиг дөрж, улсын нчин Чулуун баттай өвөр ханган өсгөөр, улсын нчин Таавчиртай сэлэнгийн даваа бат, улсын нчин Батсэрэгтэй өвөр ханган бат юм, улсын нчин Жимит дөржтэй ховдын Бямбатсэрэн, улсын нчин Амар сайхантай ховдын Евсэн Эрдэнэ нар тус тус оноолтой харсан байна. Гараарай. Хавтаймгийн зэрэг сумын харьяат алдар спортын хорооны бүх Монгол улсын харцаг бат үлжи Арханган аймгийн харьяат сумын зан Батэрднэр нэг даваа төгтөрлөө. За зүүн баруун гараараа зүүн сугны хонгороос нь атгаж Зүүн талд нь наагаад мэх дутуудлаа Монгол улсын гэрд бадарч Баян Хонгор аймгийн харьяат сумын нчин сумын авзартай оноотой харж бэрэлдэж байна. Сумын авзар бол сумын цолтой өгчүүдийн бэрэлдэнд тун сайн бэрэлдэж байгаа залуучууд энийгтэй. Бэрэлдэний тал байна зү ойцхан Сэлэнгэ аймгийн Цагаан Уур сумын харьяат алдар спортын хорооны бүх Монгол улсын харьцаг орхон баяр Төв аймгийн Баян Цагаан сумын харьяат сумын зан отхон баяртай оноотой харсан тулгуур хөөрлөө. За Монгол улсын өвөрөг бүрэн төгс говьлтай аймгийн харьяат залуух 70 баяраар давжээ. За нэр дурдсан бөхчүүд гараарай. Улсын нчин Чулуун баттай өвөр ханган өсөх баяр, эс өсөх баяр. Улсын нчин Таавчиртай сэлэнгийн даваа бат. Улсын нчин Батсэрэгтэй өвөр ханган бат юм. Улсын нчин Чимэд дөржтэй ховдын Бямбатсэрэн. Улсын нчин Амар сайхантай ховдын Евсэн Эрдэнэ. Улсын нчин Жимид Вандантай говьлтай Батчиргал, улсын нчин Ганжаадтай Захуны Савгарагч, улсын нчин Дархан баттай говьлтай Төрөвт, улсын нчин Даваа Очиртай Захуны Цэндөчр, улсын нчин Даваа Нямтай Өвсгөлийн Ган Хуйг, улсын нчин Хүдэр Улгатай Өвөр Ханган Хишиг Баатар оноолтой харсан байна. Гараарай. За Монгол улсын гарт Бадарч давсан байна. За хүчтөхийн бэрэлдэаны нэгэн даванд Монгол улсын зан анартай Дорногов аймгийн айр гисмын гэрээт үндэсний үхэн өсөрүү ихний үндэсний үхэн улсын авраг шалгаруулах бэрэлдэаны
Хошиг аварга сумын зан зандан хөвөн алтаар барилдаж байна. Улсын ичин жимэдэрчтэй Ховд аймгийн Бямбац сэрэн гараараа. За манай нэр дуурдсан залууч шуурхай гарнаа. Улсын ичин Батсүрэгтэй Өвөр хангай Батним. Улсын ичин Саа очиртой Сэлэнгийн Даваават. За сумын зануд гараа дуураа. Улсын ичин жимэд ундантай Говьялтай Батчаргал. Улсын ичин Ганжаадтай Захууны Лав гарагч. Улсын ичин Дархан баттай Говьялтай Төрөөт. Улсын ичин Даваа очиртой Захууны Цэнд очир. Улсын ичин Даваа нэмтэй Өвсгөлийн Ган Хуйг. Улсын ичин Хүдэр Улгатай Өвөр хангай Хишиг Баатар тус тус оноолтарсан байна. Гарья. За Монгол улсын ичин Чулуун баттай өчтөхийн барилдааны нэгэн даванд Өвөр хангай аймгийн Ариа Төгс сумын зан өсөх үеэр оноолтарсан барилдааны зүйн зүүн захад барицуулалт жив харагдана. Монгол улсын харьцаг хэдэн садам Сэлэнг аймгийн баруун бүрэн сум Ариа Төгс сумын зан амар хөөтэй энэ даван таарсан. За амар хөө хэдэн садам барцгийг баруун гараараа илэг үстэй өрөө давсан харагдана да. Сумын залтай өгчүүдийн барилдаанд бас шүүгэрдэг л одоо сумын зануудын нэгтэй амар хөө бол тун жамаргүй дээ. Бямцэрэн чимэд дэрж нүшэнтэй өрэлдэй шүү дээ. Сэлэнг аймгийн цагаан нуур сумын Риат алдар спортын хороо тав андавчааны үх Монгол улсын харьцаг Орхон Баяр давлаа. За золбо харц гарынхны буулган дээрээ сатгаа өрөө давсан. Бэрцтэй за бэрцэн шилжүүлээ синжигний өрснээс нэг зайл татаад туудлаа. Монгол улсын харц золбо энэ даванд булган аймгийн Аршан сум Ариа Төгс сумын зан ширнэн давхтай хүч үзэн бэрэлдэж байна. За бас л одоо уран бэрэлдэнтэй сумын зануудын нэг бол ширнэн давх. За сууллаа Чулуун Батар чинь хоёр чуудаа дутуухан сууллаа да. Захан аймгийн Их Уул сумын Риа Төх Монгол улсын чинь чимэд ундан давлаа. За улсын ичин Сангис өрөөнтэй энэ даванд Говьялтай аймгийн Бугд сумын Риа Төгс сумын зан Хишиг дөрж оноолтаарсан барилдаж байна. Заралтай чацтай сумын зан Хишиг дөрж бол сумын цэлтэй өгчүүдийн барилдаанд шүүгэрдэг юм. Шансаатай сумын зануудын нэг.
Улсын нэчин амар сайхантай өхин баярлааны нэгэн даванд Ховдоймгийн зэрэг сумын гэрээт өх сумын зан 9 эрдэнэ оноолтаарсан барьцсан төрөөгүй л гарагдана. Хавсал олон жил одоо сумын цалтаа өрлөж байгаа өгчүүдийн нэг бол 9 эрдэнэ дээ. За давуулж ирж хурсан гот татаад мөхэн даалгачч байна. Баян Үлгэн аймгийн дэлхийн сум гэрээт өх Монгол улсын эсгүүдэр нэчин Мустафа давлаа. За суудаж юмшгаад Улсын харцаг золбоо давлаа. За давхар шуудаг настатлаа гүцэлээ. За дахан мөхэн дэвнэ сангсүр нөчингийн Өвөрхан аймгийн Тарагт сумын гэрээт Өвөрхан аймгийн Цагдаагийн газрын бүх Монгол улсын нөчин сангсүрэн сумын зан хишиг дөржөөр давлаа. Монгол улсын харцаг золбоо Монгол улсын нөчин ган жаднаар тус үр даваа төгтөрч өгнө. Хүчтүү Химбэрэстаны нэгэн давааны үргэлжлэлд аймгийн хурцарсан инх мөхтөй Өвөрхангай Мягмар сүрэн, аймгийн хурцарсан Батсуултай Өвөрхангай Бямбал өрч, аймгийн хурцарсан Адиа Хөвтэй Улсын Мөнх Эрдэнэ, аймгийн хурцарсан Эрхэ Булаантай Сүхбаатарын Адиа сүрэн, аймгийн хурцарсан Наранбаатартай Өвөрхангай Инх Өргөл, аймгийн хурцарсан Мөнх Хоёртай Арахангай Цэрэн Бүнцэг, аймгийн хурцарсан Баян Мөнхтэй Баян Хонгорын Баасан дөрч, аймгийн арсан Тайвантай Захууны Бямбуцогт, Цэргэн арсан Тав Гэрэстэй Арахангай Батэрдэн, аймгийн арсан Бямбус өрөнтэй Сэлэнгийн Эрхэн Баяр нар тус тус оноолтаарсан байна. Бараарай. За Монгол улсын зан анар Монгол улсын нэчин Чулуун Бат нар тус үр давж байна. За Өвөрхангай аймгийн Баян Өндөр сумын зан Хишиг Баатар улсын нэчин Хүдэр Улгаар давлаа. Замнай Хишиг Баатар бол энэ улсын цолтнуудад халгаатай бүх байгаа юм да. Санжаа Дамбаургийн хүртэл одоо өдөгшөр одолж исэн бөхшүү дээ. За сумын зан Хишиг Баатар улсын нэчин Хүдэр Улгаар даваад өгөх тайлаа. Завч түхэн барилдааны нэгэн давааны үргэлжилд нэр дуудсан аймгийн цолтнууд гараарай. Аймгийн хурцарсан Инх Мөнхтэй Өвөрхангай Мягмар сүрэн, аймгийн хурцарсан Батсуултай Өвөрхангай Бямбал өрч, аймгийн хурцарсан Адиа Хөвтэй Улсын Мөнх Эрдэнэ, аймгийн хурцарсан Эрхэ Булаантай Сүхбаатарын Адиа сүрэн, аймгийн хурцарсан Наранбаатартай Өвөрхангай Инх Өргөл, аймгийн хурцарсан Мөнх Хоёртай Арахангай Цэрэн Бүнцэг, аймгийн хурцарсан Баян Мөнхтэй Баян Хонгорын Баасан дөрж, аймгийн арсан Тайвантай Захууны Бямбуцогт, Цэргэн арсан Зав Гэрэлтэй Арахангай Батэрдэн Оо Батэрдэн, аймгийн арсан Бямбус өрөнтэй Сэлэнгийн Эрхэн Баяр оноостаарсан байна. Гараарай. Өвөрхангай аймгийн Зүүн Буян Улаан сум харьяат Алдар Спорт руу Апу хувьсаат компани бүх Монгол улсын харцаг Цэдэн Судмын даваа төгөл тойрлоо. Завхан аймгийн Алдар хаан сумын харьяат Алдар Вин Тэмэр Спорт хорооны бүх Монгол улсын нэчин Лавгийн Лаачир Сэлэнгэ аймгийн харьяат сумын зан даваа аватаар давлаа. Аймгийн хурцарсан Инх Мөнхтэй Өвөрхангай Мягмар сүрэн, аймгийн хурцарсан Батсуултай Өвөрхангай Бямбал өрч, аймгийн хурцарсан Адиа Хөвтэй Улсын Мөнх Эрдэнэ заагараа дуура нэр дуудсан мөхчүүд. Өвөрхангай аймгийн Хожигд сумын гэрээт Алдар Спорт хорооны бүх улсын нэчин Чимэд дөрж даваа төгөл тойрлоо. Аймгийн хурцарсан Эрхэ Булаантай Сүхбаатарын Адиа сүрэн, аймгийн хурцарсан Наранбаатартай Өвөрхангай Инх Өргөл, аймгийн хурцарсан Мөнх Хоёртай Арахангай Цэрэн Бүнцэг, аймгийн хурцарсан Баян Мөнхтэй Баян Хонгорын Баасан дөрж, аймгийн арсан Тайвантай Захууны Бямбуцогт,
Цэргийн өрсөн лав гэрэлтэ Арханган Аа Батар итэн. Аймгийн өрсөн Бямбус өрөнтө Сэлэнгийн Эрхэн Баяр таарсан байна гараараа. Замун аймгийн өрсөн Батархтай Төв аймгийн Мөнх Сансар. Аймгийн өрсөн Нямбаяртай Захууны Бямбудэрж. Аймгийн өрсөн Шин Зөрөгтэй Улсын Бомбаяр. Аймгийн өрсөн Өсгөө Батартай Захууны Ати Аргач. Аймгийн өрсөн Баасан Жавтай Арханган Мөнх Эрдэнэ. Аймгийн өрсөн Эр Болооттай Сүхбаатарын Зээ Бүргэд. Аймгийн өрсөн Ганзөрөгтэй Захууны Эрдэн Сайхан. Аймгийн өрсөн Сэр Оттай Захууны Дорд Сүрэн. Аймгийн өрсөн Тогтох Жаргалтай Захууны Төгс Эрдэн. Аймгийн өрсөн Батбаяртай Арханган Содном Жамц. Аймгийн өрсөн Зоригт Баатартай Захууны Жигжит Сүрэн. Аймгийн өрсөн Цогт Эрдэнтэй Сэлэнгийн Золоо. Аймгийн өрсөн Бат Эрдэнэ Батсайхантай Өвөрханган Даш Зэвэг. Аймгийн өрсөн Эрдэнэ Сайхантай Хэнтим Болж. Аймгийн өрсөн Ууган Даваатай Хэнтим Тожил. Аймгийн өрсөн Жин Тулахтай Булган Аймгийн Пунцаг Даш нар оноотарсан байна гараараа. За улсын өчн даваа нэмд авсан байна. За мөн аймгийн өрсөн Гушуурхай гараараа. Баянгүрэмгийн бат цаасан харьяат уг аймгийн өрсөн Бямбус өрөнд давлаа. Заалын өсний өссөн настатаа хөрчлөө. Өвөрхангай аймгийн Үлжиц сумын харьяат Хилчин спортын хорооны бүх улсын Чин Батцэрэг сумын зам Батны маар давлаа. Аймгийн өрсөн Батархтай Төв аймгийн Мөнх Сансар. Аймгийн өрсөн Нямбаяртай Захууны Бямбудэрж. Аймгийн өрсөн Шин Зөрөгтэй Улсын Бомбаяр. Аймгийн өрсөн Өсгөө Батартай Захууны Ати Аргач. Аймгийн өрсөн Баасан Жавтай Арханган Аа Мөнх Эрдэнэ. Аймгийн өрсөн Эр Болооттай Скватрын Зээ Бүргэд. Аймгийн өрсөн Ганзөрөгтэй Намсран Ганзөрөгтэй Захууны Эрдэнэ Сайхан. Аймгийн өрсөн Сэр Оттай Захууны Дорд Сүрэн. Аймгийн өрсөн Тогтох Жаргалтай Захууны Төгс Эрдэнэ. Аймгийн өрсөн Батбаяртай Арханган Содном Жамц. Аймгийн өрсөн Зоригт Баатартай Захууны Жигжит Сүрэн. Аймгийн өрсөн Цогт Эрдэнэтэй Сэлэнгийн Золоо. Аймгийн өрсөн Батсайхантай Өвөрханган Даш Зэвэг. Аймгийн өрсөн Эрдэнэтэй Хэнтим Борч. Аймгийн өрсөн Ууган Даваатай Хэнтим Тожил. Аймгийн өрсөн Чин Тулахтай Болгон аймгийн Пунцаг Даш нар оноотараад байна гараараа. За аймгийн өрсөн Шин Зөрөгтэй Улсын Бомбаяр гараараа. За шуудагдаж хөндлөн түрээд ярьчих вэ. Өмнө аймгийн Өрмөн сумын Риат Улсын Эрчим Дархан Бат давлаа.
Olsa emge ergasım eriye tuğa emge ortasın mın koyru da ola. Ауда эмгэн даривсан хариа түүх аймгийн арсалан тайван давлаа. Цэргийн арсан тав гэрэл даваад өгөх тойрлоо. За савгадж тахимд дараа дутуудсан да. За овсын бомбоор чин тон элдвэртэй сумын зандаа доторлоос нь хагалж авсраад мөхтө туудж байна аймгийн арсан инкм инк давхар амлаа. За яг барьц авах барьц зөрөн дээр Хоёр хөлдөнд давхар хамаад утуудлаа, баруун талд нь тосгуулаад мэхт утуудлаа, сумын зам бүм баяр. За, шууд гүнээс төрөлдөд аймгийн хурцарсан Наранбаатар давлаа. Өвөрхангай аймгийн хар өрийн сумын гэрээт. Их Монголын өчтөн дэвжээний үх аймгийн хурцарсан Баян гэрлийн Наранбаатар төвч байна. Хөсгөл аймгийн их уусмын хриат уусын чин даваа очир даваа төг тойрлоо. За аймгийн арслан Батбаяртай Өвөрхангай Батэрд нь аймгийн арслан Эрхэн Баяртай Баян Улгийн Бэрдаулит аймгийн арслан Төрөмөнхтэй Говьёлтай Өгөөдэй аймгийн чин Өгөөтэй энэ аймгийн арслан Эрхэн Баяраас эхлээд ингээм аймгийн начингууд амнд гарч байна аймгийн арслан Дорнод аймгийн арслан Эрхэн Баяртай Баян Улгийн аймгийн чин Бэрдаулит Дорнод аймгийн арслан Төрөмөнхтэй Говьёлтай аймгийн чин Өгөөдэй аймгийн арслан Бомбаяртай Ховд аймгийн чин Баяр Чагулан аймгийн арслан Инг Чулуунтай Сэргийн чин Эрдэн Дутух аймгийн арслан Өсгөөртэй Дундуг аймгийн чин Мягмар Жов аймгийн арслан Эрдэн Баттай Говьёлтай аймгийн чин Батэрдэн аймгийн арслан Жим Баттай Төв аймгийн чин Цолмон аймгийн арслан Алтан Шагатай Сүхбаатар аймгийн чин Сүхөчөр аймгийн арслан Бүрүүдэрчтэй Төв аймгийн чин Баасан Зэнд аймгийн арслан Эрдэн Тулхтай Өвөрхангай аймгийн чин Мягмар Дорж аймгийн арслан Буян Дутхтай Баян Улгийн аймгийн чин Эр Болсон аймгийн зан Эрдэн Баяртай Арахангай аймгийн чин Баяр Баасан аймгийн зан Даваа Сүрэнтэй Арахангай аймгийн чин Бүрүү Жанцан аймгийн зан Батсайхантай Баян Хонгор аймгийн чин Балжинэм аймгийн зан Өвчтэй Баян Улгийн аймгийн чин Ковтилек нар оноотоорад байна гараараа Болгон аймгийн Сэлэнгэс сумын хариат Нью Манд Группийн бүх Монгол улсын ичин амар сайхан сумын зан 9 эрднэр даваад өгөх тойрлоо. Аймгийн арслан Дундуг аймгийн арслан Батбаяртай Өвөрхангай Батэрдэн Дамд Нэмийн Батэрдэн болтоорсон байна.
Аймгийн арслан эрхэн баяртай, Дорнод аймгийн арслан эрхэн баяртай, Баян Өлгий аймгийн эрчим Бэрд Авлит, аймгийн арслан Төрмөнхтэй Говьстай аймгийн эрчим Өгөөдэй, аймгийн арслан Бум баяртай Ховд аймгийн эрчим Баяр Чахулан, аймгийн арслан Инг Чулуунтай Цэргийн эрчим Эрдэн Дохтох, аймгийн арслан Өсөх баяртай Дондуг аймгийн эрчим Игмаржав, аймгийн арслан Эрдэн Баттай Говьстай аймгийн эрчим Батар Эрдэн, аймгийн арслан Чин Баттай Төв аймгийн эрчим Золмон, аймгийн арслан Алтын Шагатай Сүхбаатар аймгийн эрчим Сүхөчөр, аймгийн арслан Бүр Өдөрчтэй Төв аймгийн эрчим Баасан Цэнд, аймгийн арслан Эрдэнэ Тулахтай Өвөр Ханган аймгийн эрчим Игмардөрж, аймгийн арслан Буян Дохтохтой Баян Өлгий аймгийн эрчим Ир Болсон, аймгийн зан Эрдэнэ Баяртай Ар Ханган аймгийн эрчим Баяр Баасан, аймгийн зан Даваа Сүрэнтэй Ар Ханган аймгийн эрчим Бүр Үжинтсэн, аймгийн зан Батсайхантай Баян Хонгор аймгийн эрчим Балжин юм, аймгийн зан Ганц Хоштой Баян Өлгий аймгийн эрчим Ковтил их нар нь алтарсан байна. Бараарай. Дорнод аймгийн булган сумын харьяа төх аймгийн арслан Инг Мөнх сумын зам Бум Баяраар Чин Зэрэг сумын зам Бум Баяраар давлаа. Загч төхөн бүрэлдэхүүн нэгэн даванд Говьстай аймгийн Эрдэнэ сум харьяа төх аймгийн арслан Бум Баяр, Ховд аймгийн Мөс сум харьяа төх аймгийн эрчим Баяр Чавхлантай нь таарсан шилдэ цочоогод юу харагдандаа. Тавсай аймгийн Морон Төрөн сумын харьяа төх аймгийн арслан Намсран Ганц Зэрэг давсан байна. За шуудгнаас хөндлөн татаж гаргаж ирээд утуу удлаад аймгийн арслан Сэрэвд мордлоо. Шуудгтай талдаа татаж мордоод буцааж мушигд даяриад мөхэн даалгачж байна. Тавсай аймгийн давс сумын харьяа төх аймгийн арслан Сэрэвд давлаа. Аймгийн арслан Эрхэн Баяртай Баян Өлгий аймгийн эрчим Бэрд Авлит гараараа. Бэрд Авлит. Аймгийн арслан Буян Дохтохтой Баян Өлгий аймгийн эрчим Ир Болсон. Ир Болсон аймгийн арслан Буян Дохтохтой үрдэж шүү.
Araanga aimge her gün sumin gari yatık aimge ne çün bayırı vasın aimge inzan eritin doyrar Tavla Ayım gün için bir daha uzaydı ben o. Bir daha uzaydı, karara. Zavranga imgin burutsumun riyatka imgin zan dava süründe oza. Zahunga imgin tetsin olsumun riyatka imgin ısıdın çin toluğu dava da kutarıca. Zun tarafın neler daha hangutsun, demci adur, atsın şu otgnasın, atka öyle daha sargıtın. Tüm gün, payın çalan sumarıya tüm gün için basın zind. Uskudem gün sildim, buru dur çördü oza. Zah uskudem gün burun doktu sumin gariya tüm gün sildim, basın cevda vadu tarıca. Çağız kuatır emgin ırsızın zarık tuatır da olsun togu tarçı ön. Zahabı Kümberistan'ı negin davanı yürgülce daimgin zan arun batırta. Dorunuğ aimgin açın heşik delgir. Aimgin zan ben batığında mın dorunuğ aimgin açın batırıg. Aimgin zan adızay ata govsumbur aimgin açın batırın goy. Aimgin zan tümünte zahun aimgin açın nemdırıç. Aimgin zan mandal batıta govyasta aimgin açın dırı tohtuğ. Aimgin zan batımıkta arhanga aimgin açın batırıdın. Aimgin zan zayat ışıkta arhanga aimgin açı atın batır. Aimgin zan altın sıkta olsa aimgin açın belgün tüğüs. Аймгин зан жахудын та овса аймгин ичин ганзырыг. Аймгин зан анын түрүфтэ арханга аймгин ичин өскөйр. Аймгин зан дарма жансын та говялта аймгин ичин тав гочир. Аймгин зан төгшин төгөстө төв аймгин ичин баттулуг. Аймгин зан нармандыкта авда аймгин ичин давадыла. Аймги харцыг төмүр баатырта авда аймгин ичин байра. Аймги харцыг даштавата селинг аймгин ичин батчыргыл. Аймги харцыг сосор урумта Sergin için münkürtünler. Bugün bir tane ne gün davanı örgütçe donatarsın ben karara. Төвөмгө эрдэнэ сансмын риа сүлд спорт ороны үх аймгийн ирсэлэн Батхойг давсан байна. За бүхчүүд гараарай. Жохон шуурхаа гараш юм анаа аймгийн зан начингууд. Өөрөнгө аймгийн баян өндөр сүм хэрийг аймгийн зан лавгийн батсаахан даваад өгөөрэй жаа.
Өмнөг аймгийн номгон сум Ариа Түг аймгийн хурцлсан Айт Яхуд авлаа. Баянгүлгэ аймгийн Дэлүүн сум Ариа Түг аймгийн асуулан эр болоод давж байна. Шуудгнаас татж мордоод гэндалглаа. Цагаавста аймгийн Арслан Эрдэнэ сайхан Баянгүлгийн Арслан эр болоод нар тус өр даваад өг тойрлоо. Өвөрхангай аймгийн Дөвөр гүсэм Ариа Түг аймгийн Ачимэг мөрдөрж Говьялтай аймгийн Арслан Эрдэнэ тулгаар давлаа. Аймгийн Арслан тогтох давлаа. За Урдууран гүйлгээд хамжаад Алсын сүвэнээ сатгаж аваад тоогдлоо. За Мэхэн даалгалаа. Дундуг аймгийн Өндөр Шил сумын Ариа Түг аймгийн Арслан Батбаяр сумын зан Батэр Эднэр давж байна. За аймгийн зан Арцгууд гарья. За холоо суудаж дахин дээрэд мэхтө туудлаа. Дорногой аймгийн чинь шиг дэлгэр Хоёлтай аймгийн чинь Ариун Баатрыг нэлийн холоос дахин дээрэд мэхтө туудж байна. Өвөрхангай аймгийн Богд сумын Ариа Түг Монголын өвчтөн дэвчээний үх аймгийн Арслан Инх чулуун даваа төг тойрлоо. Хэнтэй аймгийн Баян Атрал сум Ариа Түг Бүх аймгийн Арслан Эрдэнэ хотод авсан байна. Сэлэнгэ аймгийн Баянгол сумын Ариа Түг аймгийн Арслан Ууган даваа даваа төг тойрч байна. За аймгийн Халцаг Жаргал сайхантай Дорногой аймгийн Ичин Зундуй Сэлэнгийн Жаргал сайхантай шүү. Майбаатарын Жаргал сайхан. Аймгийн Халцаг Бүрэн Орхичаагийн Жаргал сайхантай аймгийн Ичин Батөргөл Сэлэнгийн аймгийн Ичин Батөргөл. Аймгийн Халцаг Атан Зөрөгттэй Дорногой аймгийн Ичин Бүрэн Очир. Аймгийн Халцаг Амбаяртай Захуу аймгийн Ичин Амар Санаа. Аймгийн Халцаг Наранбаяртай Баянүлгэ аймгийн Ичин Бигжан. Аймгийн Халцаг Инкватартай Төв аймгийн Ичин Болдбаатар. Аймгийн Халцаг Ширнэнтэй Ховд аймгийн Ичин Дорж Жүгдэр. Аймгийн Халцаг Анхбаяртай Ус аймгийн Ичин Гандохтох. Аймгийн Халцаг Давг Дорждтай Дундуг аймгийн Ичин Амарбаяр. Аймгийн Халцаг Ширчин Хөөтэй Төв аймгийн Ичин Инх Төвшин. Аймгийн Халцаг Бүхбаяртай Сэлэнгэ аймгийн Ичин Очир Хүйг. Аймгийн Халцаг Идэр Дорждтай Захуу аймгийн Ичин Дэмэд Дорж. Аймгийн Халцаг Даваа Жамттай Сэлэнгэ аймгийн Ичин Хөдөр Баатар.
Аймгийн харцаг сайн баяртай Сэрэнгэ аймгийн чинь улаалзган. Аймгийн харцаг Жамсран дөрчтэй Өвөр ханга аймгийн чинь Хөрөл Баатар. Аймгийн харцаг Ням Самбуутай Өвөр чинь Сүрэн Мандах нар оноос таарат байна гараараа. Ховд аймгийн Дөргөн Сүм Харьяа Төг аймгийн зам Дармаа Жанцан даваа төг тойрлоо. Заамын Схватра аймгийн Харьяа Төг аймгийн чинь Ариун Баатар давсан байна. Аймгийн зам Заяа Төшиг аймгийн зам Ариун Баатар нар Тосур давсан харагдана. Зам бям ботгонда ула За аймгийн харцаг начингууд шуур Аймгийн арслан Бөмбөр аймгийн чинь баяр чөглөө хэд за мордон гутныг цөмөрсөн хөл дээр нь дага мордчж байгаа харагдана. Говьялтай аймгийн Эрдэнэ сумын Риат аймгийн арслан Бөмбөр аймгийн чинь баяр чөглөнгаар давлаа. Баян Өлг аймгийн Баян Нуур Сүм Харьяа Төг аймгийн Ичин Хөтлөх аймгийн зам Ганц Хожоор давжээ. За Дундуг аймгийн Баян Жиргалын Сүм Харьяа Төг аймгийн зам Анан Төрөв даваад өг тойрлоо. Овс аймгийн Малчин Сүм Харьяа Төг аймгийн зам Азая Говь Сүмбэр аймгийн чинь Бадрангуугаар давж байна. Өвсгөл аймгийн Дарьяалан сумын Харьяа Төг аймгийн харцаг Хатан зэрэгт давж байна.
Сасхватра эмгэн онгон сумын хэрэг тухаймгийн арчлан өсхөөр. Өсгөл эмгэн дарээдэн сумын хэрэг тухаймгийн арцаг хатан зөрөгт нар тус тус аваад өгдөөрлөө. Одоо эмгэн буйн сумын риэт алдрын спортын орооны үх аймгийн харцаг сосор өрөмд аваад өгдөөрлөө. За хүч төхөн барилдааны нэгэн давааны төгсгөлд аймгийн харцаг баталралтай гоёлтой аймгийн эчин Баатар хөө аймгийн харцаг анх хоёртай Захун аймгийн эчин Их Амглан аймгийн эчин Давадэрчтэй Сэлэнг аймгийн эчин Алтан Хуяг Гоёлтой аймгийн эчин Алтан Гэрэлтэй Төв аймгийн эчин Дэлгэр Далай Хөвсгөл аймгийн эчин Батэр Эрдэнэтэй Скватар аймгийн эчин Мөнх Эрдэнэ Захун аймгийн эчин Лувсан Дэрэжтэй Гоёлтой аймгийн эчин Бүрэг Баатар Улсан аймгийн хэрэг Цэргийн эчин Батсүрэнтэй Баян Хонгор аймгийн эчин Эрдэнэ Буян Захун аймгийн эчин Болд Баатартай Авд аймгийн эчин Бүрэг Баяр Өвөрхангай аймгийн эчин Гантулхтай Авд аймгийн эчин Хаши Эрдэн Гоёлтой аймгийн эчин Балжинэмтэй Захун аймгийн эчин Нарамсэнг Гоёлтой аймгийн эчин Мянганбаяртай Усан аймгийн эчин Алтан Гэрэл Төв аймгийн эчин Нямбаатартай Өмнөгөө аймгийн эчин Алтан Сүх Ховд аймгийн эчин Отгон Цоочтой Сэлэнг аймгийн эчин Өлжи Баяр Гоёлтой аймгийн эчин Золбоотой Арханга аймгийн эчин Цогтбаатар Захун аймгийн эчин Ганзолбоотой Усан аймгийн эчин Инксарул Зорнод аймгийн эчин Ганзөрөгтэй Захун аймгийн эчин Хаш Батнар тус тус оролцоо арсан байна. Гараарай. Сая нэр зарласан бөхчүүдээр Монгол улсад хоршоолын салбар өсч өгдсөний 100 жилийн өдрөөс өч төхөн барилдааны нэгэн даваа өндөрлөнө. За манай бөхчүүд гараа. Заранга аймгийн харцаг Жарал сайхан аймгийн харцаг нь Ямсамбуу Идэр дөрөж нар тус үрд авсан байна. За гоё татлаа да. Зөвөрөнгөө аймгийн Зүүн Баян улаан сумын хэрэгт их засаг болон улсын их сургуулийн бүх аймгийн эрчим Өрөлбаатар
Анги хацгад ямсандарч ордлоо. Аймгийн хад батрастай аймгийн эхэн баатар гоо аймгийн хасган хоёртай аймгийн эхэн их амгалан аймгийн эхэн даваадрастай аймгийн эхэн алтан хоёог аймгийн эхэн батрастай аймгийн эхэн мөн гэрдэн аймгийн эхэн лоссон дөрчтэй аймгийн эхэн мөрөг баатар сэргийн эхэн батсүрэнтэй аймгийн начин эрдэн буян аймгийн эхэн болдоо батрастай аймгийн эхэн бүрэг баяр аймгийн эхэн ган тулахтай аймгийн эхэн хашэрдэн аймгийн эхэн балжинымтай аймгийн эхэн дарамсэнг аймгийн эхэн мянган баяртай аймгийн эхэн аттан гэрэл аймгийн эхэн нэмбаатартай аймгийн эхэн аттан зүг аймгийн эхэн утган тойстой аймгийн эхэн үлзий баяр аймгийн эхэн золбоотой аймгийн эхэн цогтбаатар аймгийн эхэн ган золбоотой аймгийн эхэн инксаруул аймгийн эхэн ган зөрөгтэй аймгийн эхэн хаш батнар хүч төхийн барилдааны нэгэн давааны төгсгөл доноостарчээ. За гараарай. За Монгол улсын авиа чиччин улсын мандай засвар басан хүсвэр өгсөн манай улсын дууны өн чуулгын өрөн бүтээлчид улам жилийн ханд аяар баяр гэж байна. Баяр хүргэе.
За бүхэн Британы нэгэн давааны төвшөлд манай аймгийн Ачин гоо хоорондоо оноо царсан байгаа. За давхар шууд өгнө өсөн ста татсан зүүн талдаа дусгууд хавирлаа. Сэлэнгэ аймгийн харцаг 60 сайхны хэврэлтээ Дорногой аймгийн замын үйлчлэн хэрэгэл зүг аймгийн өвчин зомд үйтэй хүчилтэн бэрэлдэж байна. За Захм аймгийн баян төсөмийн хэрэгэл хилчин спортын хорооны үх аймгийн эмгэнэчин Болдбаатар даваа түг тавирлаа. За Захм аймгийн өвчин ганц болбоо Улс аймгийн өвчин энг саруулаар давсан байна. За хүмүрсэндөө хүмүүс хүмүүрээ дутуулаа. За төсөний шийдвэрээр аймгийн өвчин ганц болбоог давуулсан юм байна шүү. Сугдуу цахимдаж дайраад амжиад ард нь гарсан газраа голол гол дасуур нь ирээд за тэргийн нэчин Батсүрэн гимбэрэлт Баян хонгор аймгийн нэчин Эрдэнэ уянтай хүчиг зэмбэрэлдэж байна. Заранга аймгийн өчн Цогтбаатар Сэмбэлийн Цогтбаатар Хоёуттай аймгийн өчн Золбоогоор даваад төгтөрлөө. Аймгийн өвн өчн Лувсан дэрж давсан байна. Захм аймгийн Ариа Туг аймгийн өчн Лувсан дэрж Хоёуттай аймгийн өчн Бүрэг Баатараар давжээ. Шахад утаж яваад өөрөө сулчлаа да. Захан сулзаа дээр нүдчих вэ. За Сэлэнгэ аймгийн Түшиг сумын хэрэг 5 ханд авчэний үх аймгийн харцаг 60 сайхан Дорногой аймгийн өчн Ромдуйгаар давлаа. Өвсгөл аймгийн Цагаан улсын Хэрийт Өх аймгийн өчн Гармаагийн Батэрдэн давсан харагдана. Сааранга аймгийн өчн Батэрдэн аймгийн зам Батмөнхөөр нэг давсан байна. Дахур шууд өгнө өвчнээс зүүн хутга адмыг тутуудлаа да. Аймгийн харцаг бүхүүр Сэлэнгэ аймгийн өчн очир хуйгтай хүчилтэн бэрэлдэж байна.
Sağdarını dem geri atıp, bu hemgin için gan zürgünde van zahlı hemgin için kaşvat tayan atarsın. Beretten itmeyin zuğun dağıt. Hücud serven. Sağdarın o emgi hırsızı batırırız da o da. Sağdarın o emgi hırsızı meri atık. Bugün soma orintani dedikin aşağı avrıga emgi hırsızı batırırız. Tamatı kutu hırsızı. Дэмгэндэр юусан хэрийг яах вэ? Эмгэн чим дөрөж өгдөр эмгэн хатсан шилмэн гэр давчаа. Таа шоотгодод чаа. Таа зэргийн чим мацурн давчаа эмгэн чим эрг буйн үзэн хэрэг таа. Үсгэл аймгийн шинэ төрсмөн Риатуг аймгийн хартаг халтрын бүх үер Сэлэнг аймгийн чин очир хуйгаар давлаа. Кабританы судбайн баруу хойцхот Төв аймгийн баянсан Риатуг аймгийн хартаг давгдөрж Дондуг аймгийн атас гисмэн Риатуг аймгийн чин Амар баяртай оноотаарсан хоёр бүх зүүн талаараан залгоод Чуудгийн өвчин дөрөсөн өргөдн Сүм хэрий ятуг аймгийн ачин байж нэм захам аймгийн ачин дарам сүнгээгээр Овсан байна Заадыг үсэн үсэн асай Чичу аргадан Сэлэнг аймгийн ачин алтан хуйг давлаа. Аймгийн хартсаг анх хоёр аймгийн ачин ган тогтох хоёрын бэрэлдэхүүн дахин бэрэлдэхүүлсэн юм байна. Хоёр бүх зүүн талаар анзаалгаа давхар шуудгын өрсөн дэрсэн байна. Дарамт чацаа өрсөө. Аймгийн хартсаг нь ч хоёрын даваа таарсан юм байна.
За төв аймгийн эчин Дэлгэр далай, Сэлэнг аймгийн эчин Алтан хуйг, Захам аймгийн эчин Их амгалан нар төсөөр зовжээ. За Захам аймгийн эдгэр сумын Риот аймгийн за нар мандах зовжээ. Шуудгны өвснөөс тойрол татаад мэдтүүдлээ амгийн хэрцэн хоёр. За шуудгнаас өвсөн доо. За Захам аймгийн цэцэн уусан Ариатуг аймгийн хэрцэн анг хоёр энэ доо. Улс аймгийн баруун түрүү уусан Ариатуг Монгол улсын эрчим эрдэнэ билгий хөө. Аймгийн эрчим ган дохтой хүчин зүн бэрэлдэж байна. Дундуг аймгийн Адаац уусан Ариатуг аймгийн эрчим амар баяр. Захам аймгийн бүх аймгийн эрчим ган золбооноор тус тусдаа ватуг тойрлоо. За аймгийн эрчим ган золбоо, аймгийн эрчим инг сарууд хоёрын барилдааныг цэцүүдийн шийдвэрээр аймгийн эрчим ган золбоог давсан гэж хэлсэн юм байна. За Захам аймгийн их уулсан Ариатуг аймгийн эрчим Хашут, Дорнод аймгийн Хөлөнбөр сумын Ариатуг аймгийн эрчим ган зөргөөр давлаа. Захам аймгийн цэцэн уусан Ариатуг аймгийн хэрцэг анх хоёр давсан байна. Төв аймгийн Заамар сум Ариатуг аймгийн хэрцэг Даваажим сумын даваа төгтөрлөө. За Зүмбөрөн төлийн сулууд өрөөсөөрөө хүчтөхийн мэрэлтааны хоёрын даваа хэрэгэд бэлэн болоод байна. Төхөн бэрэлдэн хоёрын даванд улсын өвөрөг бүрэн төгстэй Өвөрхан аймгийн Ариатуг сумын за Ашиг Баатар, улсын Гэрд Батарчтай Захам аймгийн Ариатуг сумын зам Бямбудрыж, улсын зам Бүрүү Сайхантай Сэлэнг аймгийн Ариатуг сумын зам Золоо, улсын зам Анартай аймгийн эрчим Сөхөчөр, улсын Харцаг Баттүлзийтэй аймгийн эрчим Баасан Цэнд, улсын Харцаг Орхон Баяртай аймгийн эрчим Мягмардорж, улсын Харцаг Золбоотой аймгийн эрчим Баяр Баасан, улсын арцаг тедэн судлантай аймгийн эрчим Коптилек, улсын арцаг мөнгө хоёртай аймгийн эрчим Батэрдэн, улсын өсгөлрийн эрчим Мустафатай аймгийн эрчим Билгүн Төгс, улсын эрчим Сангисрынтай аймгийн эрчим Дорж Жүгдөр, улсын эрчим Чулуунбаттай аймгийн эрчим Амар Баяр, улсын эрчим Таавчиртай аймгийн эрчим Хөрөл Баатар,
Улсын чин Батсар ихтэй аймгийн чин их амглан, улсын чин Жимтэр ихтэй аймгийн чин Астан хоёг, улсын чин Амар сайхантай аймгийн чин Дэлгэр залайнаар тус тус оноостарсан байна. Бараарай. Монгол улсад оршоолын салбар үүсч өгсөний 100 жилийн өдр өсөж төхөн мөрөлдөөний хоёрын даваа хэлэхэд бэлэн боллоо. За засуулууд өөр эсэрэ. Төхөн мөрөлдөөний хоёрын давааны зүүн талын тэргүү мөгнөөд улсын өвөрөг бүрэн төгс, баруун талын тэргүү мөгнөөд улсын гэрд баатарч нар мөгнөөлөн бүх чөлөөрөлт гарч ирлээ. Энэ даваанд улсын өвөрөг бүрэн төгстэй сумын зам Ашиг Баатар, улсын гэрд баатарчтай сумын зам Бямбудэрч, улсын зам Бүрүү сайхантай сумын зам Зодоо, улсын зам Анартай аймгийн эрчим Сүхөчөр, улсын Харцаг Батөлцөйтэй аймгийн эрчим Баасан Зэнд, улсын Харцаг Орхон Баяртай аймгийн эрчим Мигмөрдөрч, Улсын харцаг Золбоотой аймгийн эрчим Баяр Баасан, улсын харцаг Тэдэн Судмантай аймгийн эрчим Гавтилек, улсын харцаг Мөнхөөртэй аймгийн эрчим Масэрдэн, улсын Өсгөлөр эрчим Мустафатай аймгийн эрчим Билгүн Төгс, улсын эрчим Сансүрэнтэй аймгийн эрчим Дөржиж Өгдөр, улсын эрчим Чулуунбаттай аймгийн эрчим Амар Баяр, улсын эрчим Таачиртай аймгийн эрчим Хөрөл Баатар, улсын эрчим Батсарагтай аймгийн эрчим Их Амгалан, улсын эрчим Жимтэрчтэй аймгийн эрчим Алтан Хоёг, улсын эрчим Амар Сайхантай аймгийн эрчим Дэлгэр Далайнаар хүч төхөн мөрөлдөөний хоёрын даваанд хүч үзэхээр манаас таарсан гэж хэллээ. Сүмэн Ариат Алтрын спортын хорооны өвх Монгол улсын гэрд Баатар соёлд аваад өгтөрлөө. Улсын харцаг Тэдэн Судмантай аваад өгтөрлөө. Таа хүч төхөн мөрөлдөөн хоёрын давааны үргэлжлэлд улсын чин Жимт Бондонтай, улсын гэрд чин Астан гэрэл, улсын чин Ганжаттай, Архангайн гэрд чин Цогт Баатар, улсын чин Дархан Баттай, Захвайн гэрд чин Ашват, улсын чин даваа очиртай Захам аймгийн чин Ганзолбоо, улсын чин даваа нэмтэй Ховд аймгийн чин Утган Зойж, аймгийн хурцарсан Инх Мөнхтэй аймгийн чин Нэмбаатар, аймгийн хурцарсан Батцуултай аймгийн